Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2020 оны 4-р сарын 7-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон хамт өргөн мэдүүлсэн эмнэлгийн тусламж үйлчилгээний тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хилэлцэх эсэх асуудлыг Улсын хурлын 2020 оны 4-р сарын 16-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар хилэлцэж анхны хилэлцүүлэгт бэлтгүүлэхээр нийгмийн бодлого боловсрол сошин ухааны байнгын хороонд шилжүүлсэн билээ. Дээр хуулийн төслийн анхны хилэлцүүлгийг тус байнгын хороо 2020 оны 5-р сарын 12-ны өдрийн хуралдаанаараа хилэлцлээ. Тус байнгын хорооны 2020 оны 4-р сарын 15-ны өдрийн 01-р тогтоолоор хуулийн төслийг байнгын хорооны болон нэгдсэн хуралдааны хилэлцүүлэгт бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсгийг Улсын хурлын гишүүн цогцломоогоор ахлуулан байгуулж, бүрэлдэхүүнд нь Улсын хурлын гишүүн, баасан хүү, бэлэгт, гам болт, мөнх цэцэг, сарын чимэг, эрдэнэ нар орж ажилласан болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийн анхны хилэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Ил инх амглан энэ хуулийн төсөл нь эрүүл мэндийн салбарт зарчмын өөрчлөлт хийж байгаа чухал асуудлуудыг оруулж ирсэн болохыг онцлоод эрүүл мэндийн салбарт цахим засаглалыг хөгжүүлэх алсын зан онцлогоог хэрхэн хийх цахим бүртгэл цахим мэдээллийн сангийн талаар ажлын хэсгээс асуулт асууж үхэллээ. Байнгын хорооны хуралдаанаар ажлын хэсэг болон Улсын хурлын гишүүн чин зөрг цогцломоо нарын гаргасан зарчмын зөрүүтэй саналын томьёолол тус бүрээр санал хураалт явуулсан бөгөөд саналын томьёололуудыг хуралдаанд оролцсон улсын хурлын гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Хуулийн төслийн анхны хилэлцүүлгийг явуулсан талаарх тус байнгын хорооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй саналын томьёололыг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын Эрхэм гишүүдээ, эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон хамт өргөн мэдүүлсэн эмнэлгийн тусламж үйлчилгээний тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хилэлцүүлгийг явуулсан талаарх нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг хилэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан явдалд баярлалаа. За баярлаа. За байнгын хорооны санал дүгнэлтэд холбогдвол асуулт асуух улсын хурлын гишүүд байна уу?